Улаанбаатар хотын төвөөс 2 км зайд та зэрэглэлийн бүсэд 5 га газрыг хамран сүмдэрлэн босч буй SS Garden хотхон нь 8 хаус, 8 пентхаус, 163 апартмент, нийт 179 айлын орчин үеийн интерьерийн шийдэл бүхий тансаг зэрэглэлийн хотхон юм. Хотхны барилга нь бүтцийн хувьд бүрэн цутгамал, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, байр хоорондын зай 40 гаруй метр, 7 давхар, давхартаа 1 болон 2 айл байхаар төлөвлөгдсөн. Байгалийн гэрэл тал бүрээс бүрэн тусгаараа цэлгэр сарвуулцонх, өндөр тааз, уужим орон зай бүхий 141 м квадратаас 482 м квадрат хүртэлх 4-с 8 өрөөтэй. Франц хэв маягийн такт болон терастай. SS Garden хотхон нь ногоон байгууламж, автомашингүй аюулгүй байхаар төлөвлөн тогтчулсан хүүхдийн тоглоомын талбай. Амралт чөлөө цагаа өнгөрүүлэх спорт цогцолбор, усан басайнтайгаас гадна 180 автомашины ил зогсоол, 300 гаруй автомашины дулаан зогсоолтой. Төвийн дэд бүтцэд бүрэн холбогдсон, гурван талаараа гарах гарцтай байхаар төлөвлөсөн. Европ стандартын брендээр тоноглогдсон, таны ая тухтай амьдрах тансаг орчныг бүрдүүлсэн SS Garden хотхонд тав тамирлнаа.